гажиг тахил аимшигн аудио цохоол амплас болон мон ном аппликейшнуудад бүтэн хоолбраар орлоо. Тан а ずслэн хаа нөв хөөмэнэ? Манайх энэ уулын цанууга гэж арыг шуруун гозойлхын заалаа. Өө тэм ү. Заах хөө. Ямар гээч ном шагаадсуунтаа Нэгэн цагт эрдэм нам чамдаад байж байга сөрхий нэртгэн адилхан эрдэн шиг хөөэн швэ Гэхдээ зүх шилээ маажин нээгэдээ Үгүй энэ хичээл бишээ Орон цохол амьшиг юм ба гаим Гэхдээ өвгөн нүдэн томорч гайгсан айда харснаа Амьшиг ингээ хэрж нь юу гэсэн үг юм бэ Яг ав амьшиг төх гарддаг байхгүй юу Сүнс чөтгөр цус сорогч гэдэл Аа моммо. Дээ минь юм санархалтаа хүү аахна. Өвгөн би сүнс чөтгөриг сонсож мэдхээс үгүйш цаас сорогч гэр дуулаг юм байх ч нэв. Гэж инээлд аж гуу гар уханаар бол та шумал айталид байх надад. Гэхдээ зөвхө тэсэлгүй нэжээ. Шумуула. Нэр нь тийм юм байл шүү. Шумалтай төстөн ч төстөө шүү. Гэхдээ хүн шиг баггүй юу? Тэгэхэд хүний цосыг инсордог. Нартад юу ч яавдггүй дандаа шүний өвчтэй гэх юм. Яг л зөвл наранд түлэгдэд ингээ өвчтдөг болохоор бас тэд нар хэрвээ наранд гарч рүүхгүй бол айгу удаан амьдэрдэг. Хэдэн зуун жил дамнаж амьдэрдэг гэт юм. Тэгэхэд тэр нь яг jenхнээс байдаг гэх юм уу? Гэж өвгний асуухтан сүхэ өөдөсн хараад jenхнээс асуугаа тогон багтаа гэж бодож толгойн эйлж. Митэхгүй байдаггүй баху. Амьсхийн омч нь дантаа зохиомөл үлгэршэг байдг байхгүй юу? Домогшигч гэх юм уу? Тэм хотл зүйл юм бол юун тэм гоё байх юм ээ. За байц. Юугмэр ч юм дээ. Өөр жишээ нь баг оход би өвөглийн үгэнд титгдэг байсан юм. Бээвэр шин жилээр гацур модныхоо хажууд хевтэд өвөглийн үгэн ирж бэлэг өгөхөөр хүлээж шүнжинхөө сэрэн өвтөх гэж оролддог байлаа штэ. Өвөглийн үгнийг барих гэж шүү дээ. Тэгээд ямар ч өвөглийн үгээрээг Харин өглөө нь аав бэлэг тавьчихыг харсан та. Тэрнээсөө шоокт итэхэн болчихсон. Уг нь бол өмнө нь итэдэг байхад илүү гоё байсан юм. Дэлхий юу нэр тэр жигтэй нууцлаг зүйлдер дүүрэн юм шиг санагдаж би тэр нууцлаг бүх зүлийн нэрэлт гарна гэж мөрөөдөвөл. Тэгсэн бодит байдал дээр тийм биш болж таарсан л та. Тэгэхэр юух гэсэн бэ гэвэл бүх юм нь элтот EMTM гэж зааж гсэн байдаг. Дэлхийд ийм хээсвэр зул уншихаар яг л эргэд баг насандаа очичихсан юм шиг. Яг л тэр олон нууцлаг зүйлс байгаа юм шиг санагддаг юм. Гэхдээ өвгөн инээч баг насын даваа чих гэнэ. Оо мен чи яа доож балчар байна шүү дээ гэж толгой гэнэлэв. Үгүй би ч н одоо 18 нас тааш ти. Их сургууль зарж байгаа. Гэхдээ өвгөн сүхгийн өдөөс их л додончлан харж. Миний хувьд товол чи одоо ч балчар хэвэр байна. Хэмээгээд доош тонгойж энэ нь ярьж байгаа төмэн зөв өдйн асан дээр энэ бүхнийг анзарч хараад ингэж бодож байгаа ч юм даа гэж хэлтэн яваа. Гэвч тэн амбэрл ээл нүдэнд харагдаж байгаа л тийм болохос биш. Үнэхээр хачин жигтэй сонин зүйлс олон байтгэл юм та. Хэмээхтэн сүхээ гайхаж жишээ нь юу гэж асуув. Өвгөн гаанс тамхиан сорж амандан цусн чигтэн тэр жилвээ царгаас халагдаад ирчихсэн нотгоосних наран явж найр наадам ихэсэж хэрнээ л дарвж явла манаа нутгийн дамб гээд нэг хөгшин байдг ойла их сөрхий баян аль тэдний том охны хөрөн болж би өригдэж одчсэн юм Цэн дэмаа гэж их сайхан эмхтэй байж үлээ. Таша шүргсэн урд гизэхтэй, тасхар нудтэй. Хөөргөн шинтгор хамартай дараа хачин сайхан дуулна гэж. Мэд хоёрын бие бэй биетэн сэтгэлтэй байсан юм хөөргөө. Намайг зэргээс халагдаад ирсэн хон тэднийх нүүхэд явцсан. Өөр газар zus чууга гэдг юм байна. Эцэг их нүхнөө нэг нь айцынхаа хүүдээ суулгах нэгэд аваад явсан тэнлээ. Бэгэ я хог ус сансан бүхэн дур зоргоор болтгүй хойно Тэр мэ надтай биш өөр хүнтэй сууж байсан юм. Бая тэр гомн дээрч нэлээд балгасан юм. Бүр согтж уусан ариг толгойд хурч маналзаж байхад би ад жаргал хүсээ тед нэгэс гарч ивсэн юм. Өшөөг харан хууд мо маран унаад согт ту амт гринцөг гэлтэрлээ. Горван уулын аан цаан мана хоёр байдаг байсан юм. Зар нэгэрэлд уул тал эсвэрхий тод харагдаж байгаа нь согт тотолгонод ч мэддэгдэж байлаа. Тэгээд эхний уулыг таваад явж байсан араас морь давхаад ирэх сонсгодот. Гү бич яхав өнөөмө зэнтмаган хүрээ дэр жоом би шууга гэж гортд л яргэд гарсан чинь. Гү нэг морь та хүүхэн зогсож байна. Гай ха дөхөд гарсан чинь бэшээ. Шал танихгүй хүүхэн байсан юм. Эе чөөс энэ мандаач тэр харта бас хөөгэн алдсан таач да тэр болвоо. Яасан гэдэг ширүүн асуучихсан юм. Тэгсэн л өнөө хөөгэн юм дугуурхгүй өдөөс гараад байдг юм. Тэгэхэр н тоол гоорь хадчихсан. Хоёр дахь хуулаан таваад гурав дахь хуулаа өгсөж явсан ч л ард нэгм гэншэдга болто сансаг толболтгүй. Гм морьч хажин сөрхэй байж ятад ирдэг юм байна. Юу иргэ тарсан чинь Унному мөрдө хүүхэн доош хараад л нүрийн тарад гиншээд байна. Хачим моёрын юм чин галзуу солиотой юм бэ гэж удад дугавал битгий унтагаад вэ гэж зандарч хада өгсөд уулын орой дээр гарч ирээд цааш шуруудх гэж үлсэн араа сөнөөгч нь манад очиг гэдгийм байна. Инга вэ чин гайхад дахиад эргээд харсан чин бараа сөрггүй алга болцсон байж бүлэ. Тэгсэн дараа нь хэрэг явдлыг сонсох нь Намайг зэрэгт явсан хон яг тэр хоёр уулын хоорондох хөндтөд нэг шинэхэн айл буугаад хоёр жил болж байгаа та яг намаг ирэхэд хэдэн сарын өмнө ами алдцгаас симгэнлээ. Сорг сансахны хэж охин хоёр амьдрдаг байсан хүний гард дөнгөрцөхөс имлэхсэн. Өнөөсөн сүнс үүдрэнд надтай таарсан байх гэж бодтгим та. Энэ олон жил амьдрахтан биш хүл юм уу гэж гарч байлаа та гэж хэлээд өвгөн гаансан гутлийнхан цууцанд цохиж цэвэрлэхтэн сүхэр ухарж иневэл сүхэ яранд нь бүр орцсон бололтой өвгний гаанс руу ширдэж суулсан үнэхэр байдаг гэж үү гэж асуув. Мэдхгүй юм да хүү минь үдсэн сонсон минь тэр гэхэд сүхэ та тэгэд айгаагүй юу? Үгүй тэгэд согттоо дээр нь залуу уучвэж юу гэж айхв тэгээгүй болч өдөө твэ чиний хажууд ингээд мар мар гэд сууж явахгүй юм шүү дээ гэж хинээлээ гоё юм а гэхдэн өвгөн гайхаж юу тэрвэ гэвэл сүхэ инэнэ би юусо өвөтэй байж үцээг хэрэ өвөтэйсэн бол зөндөө их төвх ярих байсан та гэж бодтгим гэхдээ өвгөн инээж толгоог нь нилээд "гэхдээ тэгэд хөөх өрөн аимшигт үхэр үлддэг үхэд байтх юм уу?" гэж хэнэвэ. Шинээр ирсэн айлын өвгний мал эхнээсэн уснаас гарч баруун уулын ангир хераад залхуутаа өгсөж явах гэдэв. Сүвхэ хонийг нь гарч байгааг анзарч хараад "танах олон малтай айл уу?" гэж сов. Аа нас жаал адуул ирж яваа гэж ихлээд дахин ганз тамхиг нарч. За. Өвөн гэрээд хөдлөе. Эний хэд мээн одоо холдохгүй гайхвэ. Хэмэгэд мориндо мордож. Тэв гэж югаад манахаар ирээрээ. Хэмэгэд шогшуулэн одлоо. Сүхи хойноос нь харсар хоцорч удалгүй мордожявад хоноо нуурын цөг төв. Гажиг тахил. Аимшигн аудио цохоол. MP3 болон мөн ном аппликейшнуудад Бүтэн хөвлбраар орлоо